Шинэ жилийн баярыг бэлэггүйгээр төсөөлөхөд бэрхээ. Хүүхэд бүр энэ баярыг бүтэн жилийн турш хүлээн өвлийн өнгөн аваас авах бэлгээ боддгоо. Максимкас компани нийгмийн харилцаа хэрэгжүүлэгч байгууллагын хувьд өнгөрсөн 2012 оны төгсгөлд ажлын амжилт бүтээлээ хүүхэд багчуудын инээдхөөр баяр баясгал тун тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэд өнгөрөх 2012 оны төгсгөлд хамгийн өхөөрдөм гүнж ханхуу шалгуурал хуралдааныг тэгээс 3 насны хүүхэд багчуудын дунд зохион байгуулсан. Энэхүү хуралдаанд Монгол орны өнцөг болон бүрт амьдарч байгаа бүхэл хүүхдүүд оролцох боломжийг бүрдүүлэх үүднээс Facebook хуудасаар дамжуулан фото зургийн уралдааныг зарласан юм а. Ингээд хамгийн олон санал буюу лайк цуглуулсан нэг азтан 2012 оны хамгийн өхөөрдөм гүнж ханхуугаар шалгуурж хүүхэд багчуудыг баярлууллаа. Максимкас компани залбизнес дистрибьютор Хелен Харперс брэндээс за шинэ жилийн баярыг тохиолдуулад нийт хүүхэд багчуудынхаа дунд 2012 оны хамгийн шилдэг өхөөрдөм хүүхэд гүнж ханхууг одоо шалгуулах юм уралдааныг зохион байгуулсан байгаа. За энэ уралдаанд 428 хүүхэд оролцсноос 1810 лайк буюу хамгийн өндөр лайкийг манай Ананд хүү цуглуулсан байна. Тэгэхээр өнөөдөр ялагч болж байна Ананд хүүгийнхаа ээжтэй уулзуулад байна. Өнөөдөр одоо ялагч болсондоо баяртай байна. Манай хүүхэд 2 нас 4 сартай. Энэхүү одоо тэмцээний зохион байгуулсан Макс МКС болон нөгөө Хелен Харперийнханда баярлаа гэж хэлье. Тэгээд энэхүү зургийн уралдаанд оролцсон бүх хүүхэд багчуудаа жаргал ирүүлэхийг хүсье да. За тэгэхээр манай 2012 оны хамгийн өхөөрдөм гүнж ханхуу шалгуулах бото зургийн уралдаанд төрүүлсэн одоо Анандтай Максмол дэлгүүрийн 3 давхарт байрлах за шидэт тоглоомын дэлгүүрээс 200 мянган төгрөгийн одоо тоглоом сонгож авах юм эрхийн бичгээр шагнаж байгаамаа. Тэгэхээр одоо бүгдээрээ дээшээ гарч тоглоомоо сонгоо харцгаая. Ингээд Максимкас компаниас бяцхан хүүхэд багчуудад зориулсан шинэ жилийн уралдаанд 1810 санал авсан буян жаргалын Ананд хүү өөрийн дуртай тоглоомоо сонгож байгааг үзэгч та бүхэн одоо харж байна. Максмол дэлгүүрийн 3 давхарт байрлах шидэт тоглоомын дасаг хүүхдийн насны онцлог тохирсон тоглоомуудыг худалдаждаг төдийгүй хүүхдүүдэд ч мөн тоглоомоо сонгоход нь тусалдаг байгаа. За манай Ананд манд багчны тоглоом дуртай болохоор энэ багшны комик сонгосон байгаа. Тэгээд энэ багшны коммент маань болохоор одоо нөгөө эрэгтэйчүүд одоо нөгөө хэргэлдэг бүх багчийг ингээ хүүхдийн тоглоомор ямар ч юм аюулгүйгээр хийсэн байгаа. Тэгээд энэ тоглоом дотор энэ ч одоо ингээ алах, хөрөө, сүх, дэрилгээ бүх юм нь байгаа. Тэг өөрөө дуртай юм хийж тоглох байха. Манай Анандын ер нь хамгийн тоглох дуртай тоглоомод нь ямар тоглоомор тоглоно? Машинаар тоглоно. Тэгээд янз бүрийн одоо нөгөө багч хэрэгсдлэр айгүй их тоглолттой л доо. Одоо мочааны баг чирэлцээг хөрөө мөрөө тийм тоглоомуудаар тоглолдог. За тэгэхээр одоо Ананд бол энэ модон тоглоом сонгоод энэ шүү дээ. Энэ одоо ямар учиртай тоглоом бол? Манай модон тоглоомнууд нь дандаа оюун ухаан хөгжүүлэх тоглоомууд аа. Тэгээд насны ангил нь болохоор 1-3 настай хүүхдийн тийм тоглоомнууд аа. Одоо энэ оюун ухаан хөгжүүлэх ийм блок гэсэн ийм модон тоглоом байгаа. Тэгээд Ананд болохоор ийм нэг юм ийм бөмбөртэй ийм модон тоглоом сонгож байна. Энэ бас их өөрийн тоглоом хүүхдийн эрүүл ахуй шаардлага хамсан ийм тоглоом байна. Манай шилдэг оролцогч буян жаргалын Ананд маань шидэт тоглоомын дасгаар нилээд эргэлзэж, нилээд явж үзсний дээр багажны ком, оюун ухаан хөгжүүлэгч машин, төмөр зам вагоны ком, трактор зэрэг тоглоомуудыг сонгож авлаа. Максимкас компани манай томоохон импортлогч компаниудын нэг төдийгүй Бэлэг улсын Онтекс фирмийн бараа бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд борлуулах албаны эрхтэйгээр 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тиймээс энэ удаагийн фото зургийн уралдаанаа Хелен Харпер брэндийн нэрийн өмнөөс зарласан юм а. Хелен Харпер брэндийн хүүхдийн жинх, хүүхдийн асаргааны бүтээгдэхүүн болон бусад ахуйн бүтээгдэхүүн нь Монголын хэрэглэгчдийн таашаалд нийцэж итгэлийг хүлээсэн бүтээгдэхүүн болж чаджээ. За Хелен Харпер брэндэс 0-3 насны хүүхдүүдийн дунд Facebook-оор Хелен Харпер гэсэн Facebook-оор уралдаан зарласан байгаа. Тэгээд уралдаанд байна нийт
428 хүүхд зургаа ариулсан байгаа. Тэрнээс эхний шилдэг 100 хүүхдэд шалгаруулад өнөөдөр өдрлөг зохион байгуулад ингээд хүүхдүүдэд бэлгээ гардууллаа. Тэгээд ялагчаа тодрууллаа. Тэл арбер брендинг зүгээс чаашид хүүхдүүдийнхээ дунд өөр өшөө олон уралдаан тэмцээн одоо зохион байгуулах болно. Тэгээд уралдаанд оролцсон нийт хүүхдүүдэд баярлалаа. Гэлэн Харпер брэндээс зохион байгуулсан энэхүү уралдаанд 428 бяцхан хүүхдүүд оролцсноос эхний 100 хүүхдэд Макс Инкс компаний өвлийн өвний бэлгийг гардуулсан юм аа. Хэдэн настай? 2 настай. Тэмцээнд оролцоо хэдэн лайк зөвлөлсөн? 2. 2 лайк зөвлөлсөн. 200 лайк үзтээ. Аль цэцэрлэг сурдгийг? Явуулан. Өнөөдөр энэ тэмцээнд амжаа, тэмцээнд оролцсон уу? Оролцсон. 127 лайктай. Хэдэд орлоо? 47 дугаартай. Тэгээ танаа байгуулгад маш их амжилт хүсье. Ийм үйл ажиллагаа явуулж байгаа гэж баярлалаа. За тэгэхээр Макс Инкс компаниас зохион байгуулж байгаа энэ сайхан үйл ажиллагаанд оролцоодос амжилттай оролцоо бэлэг авлаа. За манай оролцогч маань хэдэн настай вэ? Тэгээд хэдэн лайк зөвлөсөн? Минийхөө юутай? 9 сартай. Тэгээд 137 лайк зөвлөсөн. Тэгээд өнөөдөр ацтан болоо бэлгээ авчаад байж гин. Тэгээд баяртай. Тэнхүүгийнхаа зургийг оруулаад нэг фотомис шалгаруулах юмаа гэж мэдээд тэгээд түүгийнхаа хоёр зургийг оруулсан. Тэгээд нэг нь болохоор 100, нэг нь 137 лайк зөвлүүлээд тэгээд авсан. Манайх одоо 10 сартай. Тэгээд 360 лайк авсан. Тэгээд хоёр хоногийн өдрийн цаг нэлийн сүүлд мэдсэн. Гэхдээ бол тэмцээндээ идэвхтэй оролцсон. Баярлалаа. Макс бүгд намайг баярлалаа. Ийхүү уралдаанд идэвхтэй оролцсон хүүхэд багчуудыг өвлийн өвгөн цасан охины хамт баярлууллаа. Цаашид Макс Инкс компаниас хүүхэд багчуудад зориулсан тэмцээн уралдааныг тогтмол зохион байгуулна гэдгийг энд тэмдэглэн хэлье. Эрхэм хэрэглэгч та бүхэнд Макс Инкс компани олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн чанартай, баталгаатай бүтээгдэхүүнийг үйлдвэрээс нь шууд нийлүүлэн хүргэсээр байх болно.